тэгэхээр нэм дөрцөд хандаж хэлэхэд ер нь 26 жил одоо та Монголын үндэсний бүхий холбоо гэдгийг одоо тэргүүлээд явчлаа. Тэгтээ хууль бусаа шүү. Одоо хангалттай биш үү, болоо юм шүү. Одоо хэдэн жил болох гэдэг. Хэдэн жил одоо энэ бүхийг самрах гэдэг. Болооч ээ та одоо. Танаар үлдэрдуулын ажилла хэлгийсэн бөхчүүд байхгүй байна уучлаарай. Тэгэхээр Монгол бүх цэвэр ариун байж гэмээн Монголын төр цэвэр ариун байх юм байна гэсэн ийм бодолтой явдаг хүн байгаамаа. Яагаад ингэж бодож байна гэхээр өнөөдөр сум орнотгаар явход хэцүү болчихжээ. Аймаг сумын наадам бүгд найратай байдаг. Тэр нэг холчийсэн төхөөр нэг сайхан том биетэй залууг л унгаагаад байдаг. Сумын наадам болоход сумын заан цогтон болоход 5 сая төгрөг, аймгийн арслан цогтон болоход 50 сая төгрөг, улсын начин цол авахд 500 сая төгрөг гихчлэн. Ийм байдлыг үүсгээд, ийм байдлыг дамжуулаад энэ дээр одоо арга хэмжээ авахгүй, хариуцлага тооцдгүй, менежмент хийдгүй ийм байдлаар явсаар байгаа 26 жил болчихжээ. Тэгэхээр энэ байдлыг засъя. Ард түмэндээ шударга барилдаа нэг үзүүлъя гэж одоо би бүхэн тэмцэж яваа. Тэмцэрч байх болно. Тэгэхээр Монгол бүхийг хөгжүүлэх олон сайхан арга, технологи, менежмент байдгийм аа. Тэгэхээр энэ үүнийг одоо боогдуулж байгаа нөхдүүд бол бас их нүгэлтэй хүмүүс байгаа юм шүү гэдгийг бас хэлмээр байна. За тэгээд бид бүхэн өнөөдөр шүүхийн шийдвэрийг биелүүлэх хуралдаа юм. Монголын үндэсний бүхийн холбооны ээлж тус хийх хуралдаа. За 21 аймгийн төлөөлөл 21 аймагт ковоо тогтоож өгсөн байгаа. За 21 аймгаас 8 10 гэсэн одоо төлөөллүүд ирээд Монголын үндэсний бүхий холбооны дөрмөнд 200 хүртэлх гишүүд төлөөлөгчтэй их хурал хуралдана гэж заасан байна. Тэгэхээр бид бүхний одоо санаачилсан хийж байгаа эх хүүргийнхээ дагуу гүйцэтгэж байгаа энэ ажил бол албан ёсны, хууль ёсны ийм ажил явж байгаа гэдэг та бүхэнд албан ёсоор мэдэгдэе гэж бодож байна. За нөгөө төгөр өнөөдөр бөхчүүдийн эрх ашиг хохирч байна. Эрх ашиг их зөрсөгдөж байна. За эрэмт солийн наас цааш нь болгох зарим одоо нөхдүүдэд ямар ч одоо утга учиргүйгээр цол шагнах, зарим нөхдүүдийн цолыг өгөхгүй байх гэх мэтчлэн бөхчүүдийн ар талд нь энэ 20 илэн жилд их хохирдг юм байна. За Дундугаа аймгийн наадам, Баяхангараа аймгийн наадам, Говьстай аймгийн наадам, Хөвсгөл аймгийн наадам гэдэг 256 бүх барилдуулаад цол олгочоод байтал та нар 256 бүх барилдуулах ёсгүй, 512 бүх барилдуулах ёсгүй, 128-ыг л барилдуулах ёстой. Монголын үндэсний бүхий холбооны дөрмөнд ингээд заацсан байна. Ингээд одоо бүхийг хөгжүүлж байгаа олон одоо масыг хамруулж байгаа нь буруу юм аа гэд залуучууд цол нэг гэдэг юм ч одоо юу гэсэн. Олон бүх барилдал, олон залуучууд энэ спортоор хичээлж ивэл бидний одоо ажлын үр дүн тийм байх юм болс. За нэмэлт цуга сайхан нэг мэдээлэл гаргасан байна. Тэгэхээр нөгөө л ярьдаг юм аа. Овсынх нь нөгөө бөхөөргөө авахгүй байна. За Баянмөнх, Сүхбат хоёр нутгийнхаа хоёр аврагыг одоо ятгаад тэгээ нэг аврагуудын зөвлөл гэж байгуулад ингээд нөгөө бүхний өргөөгсөн дугуй юм чи авахгүй гэдэг. Нөгөө л ярьдаг юм аа яриад байгаа. Бүхний өргөө нэмж орж ирэх биш, минийч биш, Монголын ард түмний юм. Төрийн өмч таван боосон хөвцөлт компани байх хэрэгтэй. Ингээд л одоо нэг залга давны үйлчил хийж халах төрүүд гэдэг дээр нь тоглож өнөөдөр хүн өнөөдөр бүхлийн хүн явсан байдаг юм аа. Надагч та. Тэгэхээр энэ мэдрэгдэлтэй ийм одоо энэ уваагүй хэдэн хүн гэж одоо бидний хэлээд байгаа юм дөрж байгаа. Тэр өөрөө бас уваагүй мэддэг хүн байна л да. За тэгээд энэ Монголын үндэсний бүхэн цэцтийн зөвлөлийн үйл ажиллагаанд Гамбол, Сүхбат, Амгаад, Уламсүрэн, Хэ Баянмөнх нар хөндлөнгөөс оролцож гэж. Бид нар ч оролцох хэрэгтэй шүү дээ. Бид нар ч цэцтийн зөвлөлийн гишүүн шүү дээ. Тэр тусмаа Монгол улсын хоёр дахь аврагын дотор явж байна. Бид нар бүхэн ярих өөр хэн ярих юм? Тэгээд хууранд бичиг баримт үүлдээ шүүхийг мэхэлцгий гинэ. Хин одоо 20 хэдэн жил шүүхийг мэхлээд явж байгаа бол энэ. За тэгэл их ховын шин чанартай их юм олон битсэн байна.
За Баянмөнх түүний хөргөн байсан Сүхбатнаар нутгийнхаа хоёр аврагыг ятан Амбул нутаг усны гэмээр жижиг бүлгэл байгуулснаа аврагын аврагуудын зөвлөгөөс нэрлэн зүүнд оролцоог нь оролцоог бус аврагуудын нэрийг зээлтэй ашиглаж гэж. Тэгэхээр аврагуудын зөвлөл анх уралдаад А Төвөнгийн Эрдэнэ Сунд сумын Ариад Монгол Улсын дарга аварга Мөнхө таврыг аваруудын зөвлөлийн даргаар сонгож ирсэн. Тэгэхэд одоо аваргууд Бат Эрдэнэ аваргаас бусдын бүгд ирж ирсэн. За дараагийн аваргуудын зөвлөлийн хурлаар Мөнхө таврын эрүүл мэндийн асуудал гарч ирээд сумын озор аваргыг аваргуудын зөвлөлийн даргаар сонгосон. Өнөөдөр сумын озор аварга ажиллаа сайн хийж байна. Тэгэхээр миний удирдсан тийм зөвлөл биш шүү. Монголын 10 аваргын одоо бүгдний санал санаачлахаар би болсон аврагуудын зөвлөлд явж байгаа юм шиг. За тэгээд энэ Хөрлөбаатар даргаыг бол тэгжэн л та. Монголын үндэсний мөхөний албаны тэргүүлэгчээс 14 оны 5 сард тодорхой шалтгаанаар гарсан тул өнөөдөр Монголын үндэсний мөхөний албанд хамаарлын хүн байгаа маа гэж. Бид бүхэн хуулийн дагуу л явж байгаа. 2002 онд хуралдсан зэсдэл зүйлийг баталсан Монголын үндэсний мөхөний албаны дүрмийг шинжилж баталсан энэ хуулийнхаа дагуу л явж байгаа. Тэгэхээр хууль зөрчөөлөөс юм байхгүй. Ер нь бол эцэсдээ хэлэхэд төрийн бас байгууллагын хуулийг ер нь эргэж хамаар юм байлээ. Тэгэхээр ийм одоо уваагүй ийм одоо совдөг сэтгэлтэй хүмүүсийн аж ахуй эрхэлдэг, амин зуулга хийдэг, компани хувийн компани шиг ингэж одоо байлгадаг ийм газар бол Монголын үндэсний мөхөний албаа биш юмаа гэдэг нь л доо бас хэлхийг хүсэж байгаа юм.